Тэгэ наач юу вэ? Түр. Гүрэн түр ана. Тааж үтгэж. Доор байна. Алхтаа. Юм юм дээр орчихсан байна. Орчихсан уу? Живчтэй. Яг шиг итгэл. Шиг. Шиг ичтэй. Шиг. Тань хийсэн бо газ хөндөй юм өгч байгаа. Яг хэвчтэй шүү дээ. Яг шиг итгэл. Мэж. Эчтэй сүнс ахчтий. Шаша яа юу вэ? Нэр байна. Байхгүй. Байна. Байхгүй. Ой, чат. Ой, чат.